Эцгийнхээ эрхийн түтгэл зүйл юм. Тэгэлгүй яах вэ? Нөхөр хэсгийн байцаагч, та яг цагаа олж ирлээ. Би нөгөө их яарч байна л да. Ярах хэрэггүй. Гарын үсэг байхад болно. Байзаараа, хүлээгээрэй. Шууд ингэж болохгүй шүү дээ. За, алив ээ, зүгээр л ярилцъя. Алив, бүгдээрээ чимээгүй. Үргэлж зорилгодоо хүрч эцсээ хүртэл явсан цагт танд болон танай гэр бүлд уралдаанд ялах боломж байна. Манай сайт руу ороорой. Тэгээд хамгийн том баярын оролцогч болоорой. Жилийн шилдэг гэр бүл. Бас 5 сая рубль хожоорой. Тийм ээ, би яг танд хандан хэлж байна. Ноён саятангуй. Манай студид ирээд дэлхийн хамгийн жаргалтай хүн болоорой. Тэр. Харав уу? Биднийг хүлээж байна. Бид уралдаанд оролцохоор явна. Манайх жилийн шилдэг гэр бүл. Ер нь бүх цаг үеийн шилдгүүд.